нэгдүгээр сарын 4-ний өдрийн хуралдаанаар явуулж, байнгын орооны санал дүгнэлтийг зарчмын зөвлөлтэй саналын томьёолуудын хамт улсын хурлын 2023 оны 4-р сарын 6-7-ны өдрүүдийн чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулсан билээ. Чуулганы нэгдсэн хуралдаанаа дээрх төс хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулах үед хуралдаанд даргалагчаас Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 41-р зүйлийн 41-ийн 8-р хэсгийг үндэслэн байнгын орооны хуралдаанаа дахин хэлцүүлэх гормийн санал гаргасныг нэгдсэн хуралдаанаар оролцсон гишүүдийн олох дэмжиж хуулийн төслийн анхны хэлцүүлгийг дахин явуулахар эдийн засгийн байнгын ороонд буцаасан. Байнгын ороо 2023 оны 4-р сарын 25-ны өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг дахин явуулах үед хуулийн төслийн зарим нэр томьёо тодорхойлтыг тодорхой болгох төмөр замын суур бүтцийн төр хувийн хэвшлийн түншлэлээр барих тохиолдолд түншлэлийн гэрээнд суур бүтцийн төрийн өмчлөл шилжүүлэх хугацаа нөхцөлийг зайлшгүй тусгаж өгөх. Энэ хугацаанд суур бүтцийн үйлчлэгээ үзүүлэгчийн тээвэрлэгчийн үйл ажиллагааг давхар эрхэлж болох зохицуултыг нэмж тусгах зарчмын зөвлөлтөд сандлын томьёолоод ажлын хэсгээд бэлтгэснээр хуралдаанд оролцох гишүүдийн олох дэмжижсэн болно. Дээрх төмөр замын тээврийн тухай хуулийн шинэсэн найрлуун төсөл болон хамт өргөмийн төсөл хуулийн төслүүд анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байнгын орооны төсөл дүгнэлт зарчмын зөвлөлтөд сандлуудыг та бүхэн төрүүлсэн болно. Төмөр замын тээврийн тухай хуулийн шинэсэн найрлуун төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын орооны санал дүгнэлтийн зарчмын зөвлөлтөд сандлын томьёолуудыг хэлсэн шилжүүлэхийг та бүхэнд хүсье. Анхаарал татсанд баярлалаа. За, ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. За, давгийн жавхлан зам тээврийн хөгжлийн яамны төмөр зам далайн тээврийн бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын усан замын тээврийн хэлцээнд дарга. За, Сүхэгийн Мяндасмаа зам тээврийн хөгжлийн яамны хуулийн хэлцээнд дарга. Хүчит Улаанбаатарын ихтгэлд зам тээврийн хөгжлийн яамны төмөр зам далайн тээврийн бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын төмөр замын тээврийн хэлцээнд дарга. Зам тээврийн хөгжлийн яамны төмөр зам далайн тээврийн бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын халах шинжээч лам аргачаагийн болгон хүн. Манай улс ч бас өөдрөг болсон шүү. Далайд гарцгүй ч гэсэн ингээд гурван дарга нь гуруулаа далайн тээврийн асуудлаар ярьдаг. Төмөр замаа хөгжүүлдэг. За, байнгын орооны санал дүгнэлтэд холбогдуулж асуулт асуух улсын хурлын гишүүд